компани томрох тусам тий дээд түвшний удирдлагууд, дунд түвшний удирдлагууд гэдэг олон юм давхар одоо шатлалууд орж ирдэг. Тэгэх тусам ер нь ингээд дээд удирдлага маань ажилтнаас хол тасарч байгаатай баг ялгааг болчих жоохоо. Олон шиг дамжлагаар дамжиж ингэж нөгөө нь удирдах байгаа гэсэнтэй ялгаагүй. Гэтээ ер нь сүүлийн үед байгууллагууд илүү флат буюу илүү нөгөө шатлал багтаа түвшин рүү шилжиж байгаа. Яагаад тэгэхээр олон леер буюу ингээд шатлал давхраг үүсгэр чинь үйл ажиллагааны үед угаасаа ингээд efficiency унаад байдаг. Тийм болохоор хөгжлийн үед бол тийшээ шилжиж байгаа. Нөгөө талдаа менежерүүд одоо тийшээ шилжсэн бай, шилжээгүй бай ямар ч үсэн нэг давхраг одоо байх л бах тий. Тэгээд дээд түвшин, дунд түвшин хоёр нийлсэн нэг давхраг байдаг ч юм. Тэнгүүд энэ менежер гэдэг хүний хувьд бол яалтч байхгүй гол нь хүнийг удирдах байгаа хүн гэдэг утгаараа маш сайн одоо хүний нөөцийн менежерээс ялгаагүй байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хүнийг яаж идэвхжүүлэх ёстой юм, яаж одоо гүйцэтгэлийг нь удирдах бүтээмжтэй болох уу тий. Нэг өдөр нөгөө хүн маань ингээд одоо гэр бүлтэй нэг асуудалтай байж байгаа л өглөө нь орж ирэхдээ нэг жоох уурт оцааштай гэдэг юм тий ороод ирлээ. Нөгөө бүтээгдэхүүн үйлчлэгийг үзүүлж чадахгүй тий хэмжээнд ирсэн байлаа гэхэд нөгөө хүнийг яаж зохицуулах юм гээд маш олон асуудалтай нүүр тулгардаг. Ер нь хамгийн богино хугацаанд байгууллага одоо амжилтанд хүрэх гэж бодох юм бол удирдлагуудаа л хөгжүүлэх хэрэгтэй. Тийм болохоор удирдлагууд маань энэ хүн удирдах гэдэг чөлөөлөлт хөгжих нь бол зайлшгүй шаардлага.